Монгол улсын тусгаар тогтмол халдшгүй тархан байдал, энх тайван эв нэгдлийг сахин хамгаалагч зэмсэгт хүчний бий бүрэлдэхүүн болон цэргийн салбарынхан их орныхоо нэрийг дэлхийд мандуулж яваа энхийг сахиулагчид та бүхэндээ Монгол цэргийн баяр болон зэмсэгт хүчний 99 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Их орны төлөө ам биеэ үл хайрлан тэмцэж бүлээн цус бүтэн амиа зориулсан цэрэг дайчдын алдар гавьяг алдар шуулан мөнхчүүлж энх цагт их орноо бодлон хамгаалах хөгжүүлэх хүлсэд хүчин зүтгэж буй цэрэг дайчдын хөдөлмөр зүтгэлийг ямагт үнэлж байх учиртай. Тусгаар Монгол улсын эргэн хэмээн амгалснороо бахархан багтаж ирээдүйн хойч үедээ энх цагийг бүтээсэн их үйлсийг ойлгуулах утга агуулгын таниулах өдөр юм. Энэхүү өдөр хүмүүрт их оронд сэтгэл зүрх огшиж Монгол цэргийн баатарлаг үйлсийг магтан сайшааж хэл соёл үндэс угсаа үүх түүхээ ойлгон ухаарч их орны тусгаар тогтнолын үн цэнийг мэдрэх өдөр билээ. Энэ мэдчлэн он цаг үлрэх тусам утга агуулга үн цэнийн төгөлдөржиж буй тэмдэглэлт өдөр бол яахын аргагүй зэвсэгт хүчний ойн баяр эрд цэргийн баяр юм. Нийслэл Улаанбаатар хотын эрд идүвхэгийн үүсэл хөгжил дэвшилд Монгол цэргийн гүйцэтгэсэн үүргийг үнэлж баршгүй. Улаанбаатар хотод сүндэрлэх шин цагийн бүтээн байгуулалтуудад цэрэг дайчид гар бие оролцсон зүтгэж явсан. Өнөө цагт нийслэлийн агаарын бохирдлыг бууруулах, замын төвчлөлийг сааруулах хийгээд бүтээн байгуулалтын олон ажилд батлан хамгаалах яамны тусалцаа дэмжлэгтэйгээр хамтран ажиллаж байгааг онцлон хэлье. Цагдаагийн албаны бий бүрэлдэхүүн өнөөдрийн онцгой нөхцөл байдалд хамгийн сахилга баттай, хариуцлагатай, бусдад үлгэрлэн ачааны хүндийг үүрч байна. Энх цагийн боловч эх орны тусгаар тогтнолыг бэхжүүлэх, нэр хүндийг хамгаалах, ард иргэдийнхээ эрүүл энхийн төлөө хүнд талбарт ажиллаж буй цэрэг ирсээрээ бид энэ өдөр дахин бахархаж талархах ёстой юм. Монгол цэргийн хэмэр үеийн үед мандан бадрах болтугай. Та бүхэндээ баярын мэнд хүргэж эрүүл энх аз жаргалыг хүсэн ерөөе. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрэнцэн тавгийн давг.